Яг уу. За. За, эхэллээ. Yes, эхэллээ, эхэллээ. За, ингээд өнөөдөр энэ сайхан гэрэл сайхан өдөр, өргөө сайхан гэрт минь одоо нэгэн сайхан клиптэй ирсэн байна манайхаан. Тэгээд энэ бол одоо 1997 он соёлын төв өргөөний алтан тайзнаа бүх манай рок попын шилдгийн шилдгүүд, акулууд, халимнууд бүгдээрээ хамтарч дуулсан. Одоо энэ бол аян бол манай төрийн сэргэлт манай харанга хамтлагийн манай Чук ах их үг нь бол мэдээж төрийн сэргэлт мөн харанга хамтлагийн гоц дуучин бидний хайртай дуучин Тавга ахын үг байгаа. За, энэ үед чинь одоо Ариун чинь үсээ арзаалгаад би чинь бас арзаалгаад мадагтар буцаалж ялаа. За, клип эхэллээ. Үзнэ. Yes. За, Ventex гээд. Ирээдүй өнөөдрөөс эхэлнэ. 1997. Нөгөө We Are the World гэдэг Америкийн бүх одууд нь дуулсан супер хит биш үү? Тэр шиг Монгол дуу яагаад байж болдоггүй юм? Тэгэхээр бид нар яг Монгол маягийн тэр We Are the World-ыг бүтээе гэж бид нар бүгдээр маш их мөрөөдөж, маш их хүсэж, маш их тэ хөдөлмөрлөж бүтээсэн дуу байхгүй. Манай хишиг далаа манай сахилгагүй хөөрхөн дүү маань дуулж эхэлж байна. Сая нэг хэдэн хоногийн өмнө би бас яг нэг энэ тухай бас яригдаад тэгж байхад би бас нэг өөрийнхөө ирээдүйн өнөөдрөөс эхэлнэ тэр дээр үеийн бас бидний хийчихсэн цаг үеийн тэр юуг олж үзсэн л дээ буцаагаад дахиад нэг сэргээж үзэхгүй. За, шинэ залуу үеийнхэн маань ба. Yes, манай Наранзун горшокны андын минь хамтлаг Vice Bass. Сайн бол соло сайн бай, сайн дуулдаг байсан байна. Бүгдээрээ найруулга, хөгжмийн найруулгын хувьд ч гэсэн их гоё болсон гэдэг юм байна. Хоолой хөгж классик хүчтэй, мэдрэмжтэй, хамтлагаараа гоё. Оо, энэ болж байгаа байхгүй. Yes. Зэ. Гоё болсон юм шүү дээ. Нэг Сонор студ дээр байхад анх одоо биччихсэн дуу л доо. Одоо Чуках анхын дуу зохиогоол тэгэл бид нар ч бас залуухан байж тээ. Яг нүдэ олсон тийм гоё дуу болсон. Тэгээд энэ дуу маань ч гэсэн одоо залуучуудын ганц одоо сүл хамгийн гоё одоо дуртай дуунуудын нэг болж чадсан шүү дээ. Одоо баахан дуучдыг л цуглаал бичээл өөрөө бас дундуур нь орж дуулаад тий. Тэгээд явж исэн санагдаад байна. Халиун манай Халиун бас суугаад хөгжмийн найруулга дээр суугаад бид хамтдаа бас нэлээд олон хоногийн ажил болж байсан да. Залуучууд гэхдээ юу вэ шүү бас гоё дуулсан байна. Нуглаа муглаа юмнууд айгүй гоё байна. Жишээ илүү залуулаг юм гоё орчин үеийг болгоод хийсэн харагдаж байна тий. Сонсъё тий, тэгээ цаашаа гоё болж шээ. Түмэн. Yes, шинэ үеийн түмэн. Монголын ирээдүй ч урд нь бидний өвөг дээдэс маань бид нар энэ сайхан эх орон. Би ирээдүйн өндөр сэгсний анхны хувилбар дээр тэд нартай хамт байсандаа би үнэхээр өөрөөрөө бахархдаг. Надад үнэхээр гоё өгдөг. Бид нар тэр дуу бүтээж чадсандаа би үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Вау, манай ганган уука. Оо, энэ манай хэн гоё дуулж нөгөө Пивсэнд дуулж. Яа, манай Ука миний шав. Манай уука мөн тайзаг эзэн биш ганган. Аа. Наки наки jazz наки. Оо, ингээд яг ингээд нагийн түншний хэлсний тэр байгаа байхгүй. S4 бас миний шавь нар байна. За, манай S4-ийн бол бас гоё. Өөрөө Монголд нэлээд удаан хугацаагаар бас уран бүтээл хийсэн. Ийм байгаа. Одоо яг нэг дэлэн дээр очиж байхдаа бас аймар баяр хүргээн юм тий. Хааш өөр гэдэг тий. Баяр болгоход. Сайн киноны бол бас аягүй гоё болсон. Түмэн олон гоё хүрсэн. 288 дахиад гоё манай шинэ үеийн рок pop эстрадын дүүнер гоё гэгээлэг байна. Yes, залуу болж шүү дээ. Залуу үе маань бас амьдуулаад гаргаад ирж байгаа юм байхгүй юу. Эд нар чи дахиад дараагийнх нь залуу үе рүүгээ шилжүүлж байгаа бас нэг хувилбар шүү дээ тий. Тэгээд одоо манай энэ дууг бол анх бас Чингисийн жаргал ахтайгаа, Харангийн авгаа ахтайгаа, дуучин Ариунаа манай бидний хайртай. Тэгээд Камертон, Номин тас. За, ингээд 1997 онд дуулж ирсэн бол өнөөдөр 2025 онд одоо юу 27 8 жилийн дараа манайх дахин сэргээж штэ. Гоё байна, гоё байна. Чуката дахин дахин баяр хүргэе. Мэдээж. Yes. Ирээдүйн өнөөдрөөс эхэлнэ. Бидний Монгол улс, бидний их урлаг рок pop. Зөө. Гоё суу штэ. Түмэн олон хэм урлаг залуучуудаа эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Мэдээж тоглолт бол хаага болно, ойлгомжтой. Дандаа амьд хөгжим тоглоно тий. Тэгсэн чинь үнэн гоё болно, ойлгомжтой. Бүгдээрээ ирээд гоё тэр оройг гоё өнгөрөөхгүй тий. За, тэгээ 9 сарын 20-нд Сошми паркт уулзцгаая да хүмүүсээ. Бүгдээрээ ирээрээ тий. Гоё үзээрэй. Yeah, good.